За, нээлтэнд оролцоод хүүхдүүдийнхаа одоо өв зүйлбэрийг үзээд гарч ирээд хамтарч ажиллаж байгаа сургуулиудынхаа одоо үзэсгэлэнтэй танилцаад бол үнэхээр бас сэтгэл маш тийм хангалуун боллоо. Энд одоо оролцож байгаа хүүхдүүдийн тэр одоо нүдэндээ галтай, нүүрэндээ одоо инээмсэглэлтэй, өөртөө итгэлтэй байгааг харах надад үнэхээр сайхан байсан. Тэгээд энэ мөрөөдөл маань бас нэг талаас биелж гин гэж ингэж харсан. Улс орон хөгжье гэвэл хүнээ хөгжүүлэх ёстой. Хүнээ хөгжүүлье гэвэл бид нар одоо боловсрлоо дэмжих ёстой. Бид өөрсдөө ч гэсэн бие даагаад хийх ийм хэрэгцээ байгаа юм байна гэдгийг олж харлаа.